За өнөөдөр үндэсний статистикийн хороо Монголын маркетинг судалгааны ажилцаанд Нью-Джерсигийн Рутгерсийг сургууль хамтлаад Data Science буюу Data-гийн шинжлэх ухаан гэсэн ийм бүгдлийн шинжлэх ухаан гэсэн ийм сургуультыг л манай төлөөр болжээ. За ингээд өнөөдөр бол энэ сургуультыг зохион байгуулахаар үлцэрсэн сошиал үлцэрсэн ингээд үндэсний статистикийн хороо дараа харин цагаар дараагийг нээдгүй хэлнэ гэж байна. Айн Райн Гомак болон Давасрын дараг. За хүрэлцэн ирсэн та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. Яг өнөө цагт бол одоо зөвхөн статистик маань хүмүүст хүрэхдээ датагаар хэрхэн сайн визуализейшн хийх үү, хэрхэн одоо тэр мэдээллээ бусдад нээлттэй болгох уу, хоорондоо ч гэсэн та бүхэн яг томдын газар дээр мэдж байгаа тийм ээ, big data, open data хэрэглэгчдэд өөрсдийнхөө мэдээллийг яаж адилхан уншигддаг болох уу, тийм машинаар адилхан уншигддаг болох гэсэн томоохон сэдвүүд яригдаж явж байгаа. Тэгээд бид ч гэсэн статистикийн хорооны зүгээс бол бусад яам тамгын газрын тагаа бас нээлттэй хамтран ажиллаж нийт зорилгын төлөө явж байгаа учраас өнөөдөр их ус сонтрой зохио байгуулж байна. Нью-Джерсигийн Рутгерс их сургуулийн багш маань өөрөө бас манад хүрэлцэн гэж өөрийнхөө сэдвтэй одоо хангаж байгаа сэдвтэйгээ холбоотой data visualization-тэй холбоотой хоёр хамгийн сургалтын ингээд зохион байгуулалт болж байна. Та бүхэн ч гэсэн одоо өөрсдийнхөө яам тамгын газар дээр ажиллаж байгаа статистикийн хариуцсан хүмүүстэйгээ өнөөдөр энд олж авч байгаа мэдлэгээ бас дамжуулан цаашдаа ашиглана гэдэг итгэлтэй байна. Ингээд хоёр өдөр сургалт нь амжилт хүсье. За энэ зөвлөлт нь за ингээд Монголын маркетинг судалгааны ассоциацийн тэргүүн энэ давасан байна. За та бүхний өглөөний мэндийг хүргэе. Тэгээд Монголын маркетинг судалгааны ассоциац маань ерөнхийдөө маркетинг судалгааны чухалчлалыг олон нийтэд таниулах, за тэгээд энэ дээр арга аргачлалуудыг сурчлан таниулах чиглэлээр ажилладаг байгаа. Тэгээд Рутгерсийн сургууль одоо нийгмийн судалгааны мэдээллийн технологийн олон улсын институт ассоциацийн бас өөрөлдөг одоо тэр хүмүүсийн хүсэлтээр энэ удаагийн судалтыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр та бүхэн одоо яг энэ орчин үед чухал болоод байгаа энэ big data, data-та хэрхэн ажиллах уу, data-г хэрхэн хүмүүст харуулах уу гэдэг зүйлийг энэ судалтаа болж явна гэж найдаж байгаа. Тэгээд энэ бол дэлхийн тренд одоо цаашдаа явж байгаа гол чиг хандлага байгаа. Тэгэхээр та бүхэн бид бас энэ чиг хандлагаас хоцрох ёсгүй. Бид бас бидэнтэй хамт бүр зэрэгцэн явах ёстой. Тэгэхээр энэ сургалт маань бол та бүхэнд өрөгөөжтэй байх байхаа гэж найдаж байна. Тэгээд сургалтын зохион байгуулах ноён Райн танд баярлалаа. Бидний өрлөгийг хүлээж авч хүлцээсэн та бүхэнд бас баярлалаа. Тэгээд Райн таны болж байна. Дойт хатагтай нара миний бие Монголын үндэсний статистикийн хорон ихэд тавихаар орик сандар машик байртайда ядэрэл зохион байгуулагч өрнөн хувт бие машмон торлен мэрлинг шардлаг тай und Orgohot Tosloda. Wir haben Teil Adolf Statistik Sudalgana Narin Berge Jilte Bischchen ist in der Buch Buchend Orin mit Lick Chadwara Hovalz Hovalzaj Chadn Gedick Gune Nadeshda Wir allein Torlen Zalbaren Statistik мэдээлтэ ажиллаж байсан. Та бүхэн мэдлэг ажлын туршлагаас харахад таны ал хэдийн мэдэг байсан зүйлэн талаар би давтарж ярывал демек ушлэ. Би амид дах онагин зарымник бидлин урчин Тони Хейтин Толовин Тавар та бухинте хуалцар болды.
Түншлэн, Монголын статистик мэдэлэйн талхар битанас сүрлтсына гэдэг нәйдәж мән. Тәп, бидіне қойр өдірін қарылтсан ярия бүтерч ажылын әклэн болын гэдэг бі иткіл тэбэн. Надар им болонж, Олгасон тәп бүхэн машик талар харж мән. Байтла. За ингээд хамгийн зочтой байлаа, амлаа байлаа. За хоёр өдрийн сургалт болно. За сургалтанд 35 хүн оролцож байгаа. За үндэсний статистикийн хороноос 14 хүн. За тэгээд NMCG компани, Монголын маркетингийн ассоциациас 8 хүн. За бусад оролцогчид бол одоо манай төрийн яам агентлагийн энэ байгууллагын хүмүүс байгаа. Ерөнхийдөө дата та ажилтнуудтай